Дэлхийн монголчуудын хэмжээл радио 88.3 дэлхийн дээр сөгөө харуулсан сонсож байгаа хэрхэм танд өглөөний мэндийг дахин өргөе. 7-ны даваас басан гаргийн 8 цаг арминтаас та бүхэндээ хүрдэг. Та мэдгүй нэвтрүүлгийг эхлэхэд бэлэн болжээ. Нэвтрүүлгийн 3 дахь студиэс хөтлөгч Аргун, хөтлөгч Цэцэг, найруулагч Борхуугийн Чин Батнар хамтран өргөн. Хамтран ажиллагчаар Nova Next Consult компани оруулж ирж байгаа шүршдэг дулаалгын хөөс хамтарч ажиллана. За мөн хэрэглээ бүрд тохирсон зээлийг Payon-оос гэсэн үрээтэйгээр Payon цахим зээлийн аппликейшн хамтран ажиллана. Зи мэдлэг гэж минийгийн тал өрөөтэй та мэдхүү нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болсон байна. Манай эфирийн утас 77 77 38 83, 77 77 88 30. За та энэ утасаар холбогдож орж ирээд цэцэг бид хоёрын тавьсан 3 асуултанд хариулаад ялагч болоорой. Утсаар ярихаас өмнө хамгийн гол нь радионы дууг багасгаарай. Утсаар орж ирээд шууд нэрээ хэлээд асуултандаа хариулаарай. Өнөөдрийн оролцогчдод амжилт хүсье. За эхний сонсогч 8865 өглөөний мэнд. Өглөөний мэндийн хөлт байна уу? Өглөөний мэндийн хөлт. Сайхан амарсан уу? Сайхан амарсан. Ийм асуулт байна. Биш гэж өнгийг тодорхойлсон байна. Биш. Цаг явсан. Биш. За энэ эмэгтэй ч зүгээр тэгээд айгүй их ярьдаг болоод байгаа юм гэн тээ. Биш гэж одоо ямар анги өнгө болоо тээ. Тээ. За дуулаагүй юм шиг. Биш гэж ямар өнгө. Биш гэж одоо ямар өнгө юм болоо. За 1. Цаг дуусан. 3. Митгэдэг. 2. Шарга шарга гэж байгаа юм байна. Шарга. Бараг аванда. За аванда аванда. Баяр үргэ баяр үргэ. Биш гэдэг өнгө бол шарга өнгө юм байна. Биний өнгө гэдэг шүү дээ тий. Биний өнгө юм байна. Шарга. Шарга. За дараагийн асуулт. Harry Potter ямар нэртэй ижидийн сургуульд сурдаг вэ? Цагаан. Hogwarts. Баяр үргэ баяр үргэ. Ялтын асуулт. Чингис хаан татлагад асдаг байлаа шүү. Чингис хаан хамгийн сүүлд ямар улсыг дайлаар мордсон бэ гэсэн байна. Цаг ясаа. Оо, зөөлгөө. За, зөөлг гэдэг улс шүү дээ гэд. Энд дээ нээсээр л тоо. Үгүй ээ, тэ тангууд улсыг мөхөөгөө гэж хэлэрэг гэдэг л да. Юу лээ? Өвсөн алган сануул гэдэг үлээ тий. 1227 онд яаж яваад буцаж яваад. Та. Яг гэсэн чинь сорч ирдгүү да. Тангуу тэгэл бодчих дөө. Тангуу тэгэлгүй яах вэ? Баяр үргэ, баяр үргэ. Тангуу тэгэл бодчих жоод буцаж яваад нас ордук. Зя. Баяр үргэ. Зя, энэ хөшгийн хоногийг тэмдэглээд авчи. Холбогцсон баярлаа. Зя. Зя баярлаа. Дараагийн сонсогч 8988 өглөөний мэнд. Мано. Заавал мууйвэн. За өглөөний мэнд мөгий. Ийм асуулт байна. Иссүүхэ Баатарын баг хатан сожигөл их хідэн хүүтэй байсан бай гэсэн байна. Цаг явсан. Хідэн хүүтэй байсан бай. Дөрөв. Дөрөв. Хүүгийн хуярч байгаа дөрөв болчихлоо. Хасгасан баярлалаа өдрөө сайхан өнгөрүүлээрэй. За 8986 өглөөний мэнд. Өглөөний мэнд сайхан амсны 3 анхаан. Өглөөний мэндээ сайхан амсны. Иссүүхэ Баатарын баг хатан сочгил их хідэн хүүтэй байсан бай. Тоо хэлнэ. Амд үлсэн нь анханасаа юу? За. Гэтэл чинь тэгэл бүгд л насан хэсэлээд. Заавал яа манай үүгэн гэний асуудал эсэхгүй дээ. За. Бэхтэр билгүүтэй гэж хоёр үү? Бэхтэр билгүүтэй хоёр үү дээ. Баяр үргэ баяр үргэ. Дараагийн асуулт. За. Хошийн асуулт дарсан байна. Аха. Тал алим юу шиг харагддаг вэ? За цаг явсан. Цаг явсан. Манай цэнгэл хаа явуулсан хошин асуулт хошин шүү. Тал алим юу шиг харагддаг вэ? Эний хооронд жоохон юу аа? Тал алим юу шиг харагддаг вэ? За цаг тулсан байна. Хошин асуулт гэж ч одоо мэдэх. Тал алим хаанаас нас вэ? Хэрхэн тал алим юу шиг харагддаг вэ? За цэнгэл хаа байна. Хоёс хийж байгаа. Мен 3. 2. Тал алим одоо тэгээд юу байна? 1. Дээрээс нь юм уу эсвэл нөгөө юм? Хаанаас ч харсан. Нэг л харсан юм. Хаанаас ч харсан нэг зүйлтэй адилхан. За 3 2 1 холбогдсон баярлаа. Хариулт байхгүй мө тээ. Бүгд харагдсан бол бүгсийг харагдсан. Бүгсийг харагдсан байна. Төхөөл юм гэхдээ биш ээ. За өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай. Баяртай. Найтиг нэг өглөөний мэнд. Өглөөний мэнд. Өглөөний мэндэ. Хинтэй албацсан бай? Акуна. Акуна. Акуна тий?
сайхан амсахгүй наа. Сайхан амсна уу? За. Тал алим юу шиг харагддаг вэ? Цаг явсан. iPhone юм шүү. Apple. iPhone Apple шинэ. За холбогдсон. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За iPhone Apple лого бол хадсан алим байна. Тал алимын тухай ярьж байна. Ирээс гоч өглөөний минь. Өглөөний минь тэмээн. Өглөөний минь дэ сайхан амсна уу? Тал алим юу шиг харагддаг вэ гэсэн байна. Сайхан амсна. 3 дугаар. Ха? Нөгөө талшгийг харагдана. Нөгөө талшгийг харагдана. Тийм ээ. Нэг тал нөгөө талшгийг харагдаж байгаа хгүй юу? Тал алим нөгөө талшгийг харагдана. Ямар их юм боддгийг. Ханаас нь харна марамжиг шиг дээ. За дараагийн асуулт тийм асуулт байна. Аль нь анхны тоо биш вэ гэсэн байна. За би дөрөв тоо хэлнэ. Аль нэг нь анхны тоо биш юм байна. 17, 19, 21, 23. Аль нь анхны тоо биш вэ? Цаг явсан. За цаг явлаа. За анхны тоо гэдэг математик дээр бас их зүй сэтг боцож орж ирж байна уу? Эцэст нь юу штэ? Дандаа сандгаад таанад штэ тий. Анхны тоо гэхээр юу лээ? 17, 19, 21, 23. Аа. За 3. Өөртөө хуваагддаггүй тоол. 2. За юу лээ? За 1. Нэг хэлбэрийг хэлье. 3-2-1 а? 21 21 гэдэг нь яг уу баяр үргээ баяр үргээ анхны тоо гэдэг бол бусдад хуваагддаг тоо хэлж байгаа. 21 бол 3-7 хуваагддаг юм байна. Дараагийн асуулт ялтай асуулт. Ийм асуулт энэ. Францаар OU гэж бичээд юу гэж дууддаг вэ гэсэн мэнэ. OU гэж бичээд юу гэж дууддаг вэ? OU гэж бичих юм байна. Гэхдээ дуудахдаа өөрөөр франц дууд юм байна. Цаг явсан. Хилний мөрийг шаардаж байна. Нэг Стелла Артуис гэдэг нэг юг арай өөрөөр дуудах юм байна тий. Стелла Артуис. Оо ай. Хата юу гэх юм бэ? Оо ай. Юу гэж дуудах вэ? За цаг. Ай ай гэх юм хата. Ай. Мороо байх юм шиг байна. Ай хүмүүс ээ. Ай шүү шээ ээ шүү. За олс нь үлдээх. За. Гурав дахь асуулт нэрте найраг асуулт орж ирлээ тий. Эрендэр үерийн сөглөний минь. Өглөөний минь цасан. Залаа сайхан амарсан уу? Өглөөний минь дээр болоо. За, ийм асуулт сайхан амарсан. Францаар OI гэж бичвэл юу гэж дуудах вэ гэсэн байна. Цаг ясан. Яа гэж дууддаг лөө? Юу гэнэ? Яа. Яа. Яа гэж байна. Уг нь бол бараг төглөө те. За, Voila гэж иччихэд өөрөөр дуудаад байдаг юм байна. За, Artois гэд. 80-с тэгтэй өглөөний минь. Өглөөний минь гана байна. Өглөөний минь дээ гана сайхан амарсан уу? Гурав дахь хүн болж байна. Зөв зөв амарсан. За шууд хариулт авч бол болно. Францаар OI гэж бичвэл юу гэж дуу? Ой. Ой. Ви. Биш үнэ. За энийг одоо ва гэж дууддаг юм байна. Ваила гэж чи вала гэдэг юм байна. Стелла Артуис гэхийг Стелла Артуа гэдэг юм байна. За мэдхэдээс илүүдгүй л одоо юу байна? Эхний асуулт. Таны хувьд эхний асуулт. Нарны аймгийн хамгийн том гарг нь аль вэ? Цаг явсан. Нар. Нарны аймгийн хамгийн том гариг бол нар бол биш ээ наа. Тэс нар гэсэн юм. Аа за холбосон байлаа өөрийн сайхан өгүүлээрээ. Би зөв нарны аймаг гэж хэлэх гэж байгаа юм болоо гэж бодсон. Нар гэж хариулсан байна тий. За 77 37 38 83 77 77 88 хүч гэсэн усны дугаарлуу залгаж та мэдхүн нөтрүүлэгтэй холбогдно. Аа. За дараагийн сонсогч хэм бэ? Нарны аймгийн хамгийн том гариг юу вэ гэсэн байна? Хийн гариг байгаа да. За 86 тгээс өглөөний минь хамгийн олон дагуултай нь. Тэр радионыхаа дугаар бас тийм нэрээ хэлээ бас. Бано. Тэр байхгүй утсан болохгүй. Аа. За манайхан биччихээр бид нэвтрүүлгийн хамтран ажиллагчдыг танилцуулъя. Хамтран ажиллагчаар Nova Next Consult компани оруулж ирж байгаа шүршдэг дулаалгын хөөс хамтарч ажиллаж байна. Зэ Nova Next компани нь Монгол улсад чанар аюулгүй байдлыг шаардлага хангасан дулаалгын полиуретан хөөсийг албан ёсны дистрибьюторын эрхтэйгээр оруулж ирж байгаа юм байна. Тэгэхээр дулаан дуу чимээ тусгаарлалтын өндөр чанартай бүтээгдэхүүн байгаа. Полистирол дулаан тусгаарлагч хөөс нь шилэн хөвөн чулуун хүүн зэрэг уламжлалт барилгын дулаалгын аргыг орлох шинэлэг дэвшилтэд бүтээгдэхүүн юм байна. Надад усан буу шиг санагдаад ирсэн шүү дээ. Чичилгийн үдсэн чинь яасан гэдэг хэрэг нэг юм буутай. Яг ингээ хөөж байгаа хэсэг нь их гоё байдаг тийм. Буугаар ингээ буудаад шууд ингээ шүршээд дулаалчихж байгаа хгүй аа. За тэгсэн чинь ингэж чинь
Шүрштэй дулаалгын хөөс нэг шиг нь 21,000 төгрөгийн үнэтэй мэн л та. Нэг баллоноор 2 см-ийн зузаанаар шүрших юм бол 3 м квадратыг 5 см-ийн зузаанаар шүршвэл 1 м квадратыг тусдаа шүршин гинэ. Тэгээ хайрцагтай 12 ширхтэй мэн л та. За тэгвэл энийгээр шүрснээр ямар ямар давуу талтай ингэ гэхээр бийжиж эхлэх хугацаа нь 4 минут гэж аа. За хэнгүүтэ бүрэн хатах хугацаа нь 4 цаг. Орчны температур тэсвэртэй буюу хасах 75-аас нэмэх 115 Цельсийд тэсвэртэй. За тэгээд дээрэс нь нөгөө гал дэмждэггүй буюу ерөөсө шатдаггүй ийм материалаар хийгдсэн. Юу юу хэрэглээнд яаж хэрэглэх юм гэхээр дээвэр, масарт, фасад, шал, дотоод хана, тааз, такт, хаалга гэдээ ерөөсө дулаалж болмоор юу л вэ тийм машины чиргүүл мэргүүл гих мэтчлэн чиг болон дуу тусгаарлалтын одоо юугаар зориултаар ашиглана. Ерөөс 4 минутын дотор бийжих юм байна. Бүрэн хатах хугацаа нь 4 цаг, хасах 75-аас 115 градус хүртэл одоо тэсвэртэй. За энэ жижиг савлгаатай баллон, баллонтой хөөс учраас өөрөө шууд хэрэглэх боломжтой, гал тэсвэртэй, гал дэмждэггүй, ус нэвтрүүлдэггүйгээд маш олон давуу талтай юм гэдэг юм байна. За тэгэхээр хаанаас худалдаж авах юм гэхээр Улаанбаатар хотод бол 3 салбартай юм байна. За мөн Дархан, Эрдэнэ, Далан Задад, Мандалгой гэсэн орон нутгийн 4 салбар байгаа. За Улаанбаатар хотын тухайд 32 барилгын материалын 32-ын төргөөс 7 будал явах замд Номин сансар, сансар хоёрын гол тийм хоёр давхар ногоо ирийн дэлгүүрийн нийт давхарт зарагдчихаг нэ. Нэгдүгээр хин. За хоёрдугаарт 100 айлын Жоби төв дотор Жоби төв рүү ороод Голомт банкны ATM-ийн эсрэг талын лангуунд байгаа гэж байна. Гуравдугаарт нь Гуралжингийн гүр STT төвийн 46-аар лангуунд худалдаалагдж байгаа бол Дарханд бол барилгын материалын хаш төвд, Эрдэнэтэд барилга плаза дотор, Далан Задгадад таласт барилгын материалд, за Мандалговд Анужин төв дотор тус тус худалдаалагдж байгаа нэ. За энэ хөөсний нэр нь бол Шуот Пү гэд нэртэй байгаа. Шуот Пү фом гэд хайвал харагдах байх. Цинхэр өнгөтэй ийм хөөс байгаа шүү. Манай нэвтрүүлэгтээ No Next Consult компани оруулж ирж байгаа шүршдэг дулаалгын хөөс хамтран ажиллаа. Баярлалаа. За тэгээ бас нэр орон нутгаас авъя гэдэг юм бол танд хүргэлтээр унаанд тавьд өгөх юм байлээ шүү. 9 тэгс 3 85 тэг 39 63. Баярлалаа. Шүршдэг дулаалгын хөөс хамтарч ажилласан. 89 өглөөний мэнд. Аа өглөөний мэнд сайн байна уу? Өглөөний мэнд сайн байна уу? За ийм асуулт энэ дээр явж гин. Хинтэй холбогдсон мөлий нэрээ шууд хэллээрээ манай. Шууд холбогд. Дашка байна уу? Дашка. Төний мэн Дашка. За. Намын ангийн хамгийн том гараг. Санчир юм байна уу? Санчир биш байна. Болсон байрлаа өдрийн сайхан гөрүүлээрээ. Санчир бол хоёр дахь том гараг юм байна. Үслүүртэй тийм ээ. 88 араг өглөөний мэнд. Оо сайн байна уу? Өглөөний мэнд. Болтой байна. Болтой. Өглөөний мэнд. Намын ангийн хамгийн том гараг юу вэ? Бахсэт. Бахсэт гэдэг нь яг баяр үргээ баяр үргээ. Дараагийн асуулт. За, Сьюзен Бойл ямар нэвтрүүлгийн ялагч болсон бэ? Цаг явсан. Ямар гэнэ дахиад тавсан? Сьюзен Бойл. Ногсны муха дэгдэхээ ч гэдэг тийм ээ. Ногсны муха дэгдэхээ. Гэж хожилдог байсан гэж өөрөө ярьсан байдаг. Сьюзен Бойл. За цаг туссан байна. Ямар нөгөө юу яаж дэлхийн юм өдрөө. Оо хаасай байсан. Яг л хаасай уу ярьсан. Энэ хүний төрс өдрөр нь ч гэсэн ярьж байлаа. За хаалцсан баярлалаа. Хаалцсан баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Дараагийн сонсогч 9906 өглөөний мэнд. А өглөөний мэнд талдисан. Өглөөний мэнд ээ сайхан амарсан уу? 2009 онд I Dream the Dream гэдэг дууд уулсан Сүүсэн Бойл ямар нэвтрүүлгийн ялагч болсон бэ? За готтал. Гот талын тэгэлгүй яах вэ? Баяр үргээ, баяр үргээ. Аль улсынх нь тодруулж болох вэ? Аа, Англи хөөсөн баг. Англи, Британий гот талын гэдэг нь байна. Баяр үргээ, баяр үргээ. За, дараагийн асуулт ийм асуулт байна. Автомашины ухрах арааг ямар үсгээр тэмдэглэдэг вэ гэсэн байна. Цаг ясаа. Юу л хэрэг? Ар тэгэлгүй яах вэ? Тэр хүн дээр гацлаа та. Би ч бас гацлаа. Харж байна машинунаа явж байгаа бол бүгд. Ар үсгэр тэмдэглэдэг үлээ. За дараагийн ялтай асуулт. Нэгдүгээр хороолол аль дүрэгт багтдаг вэ? Дүрэг. Нэгдүгээр хороолол Сангин хайрхан дүүрэг. Баяр үргээ баяр үргээ. Ялгчаар тодорч байна. 79-аас өдрөө сайхан өрүүлээрэ. За баярлалаа. Ажлын амжилт. За. Зяа баярлалаа. 7255 өглөөний мэнд. Бано. Бано нутро. Нутро. За сайн хамсаа. За өглөөний мэнд. Хөөрхөн нэртэй шүү. Амьдрал өрөөл сайхнараа дууг ямар хамтлаг дуулсан бэ?
сайн явсан. Амьдрал өргөл сайхнараа алтан нараа. Зааны тэнд байдаг. Сан хийрээ. Юу юм бол? 3 2 1 холбогдсон баярлаа. Заавал. Толгомдчих шиг боллоо. Амьдрал өргөл сайхнараа дуу ямар хамтлаг дуулдаг вэ? Зэдэн дашаха. Ийм асуулт асууна гэж байхгүй гэнэ. За, эфир утас 77 77 38 83 77 77 88 ч гэсэн утасны дугаар аа. 86.11 өглөөний мэнд. Өглөөний мэнд баяна байна. За, өглөөний мэнд баяна. Амьдрал өргөл сайхнараа дуу ямар хамтлаг дуусан бэ? Guys. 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 Баяр хүргэе, баяр хүргэе. Guys хамтлаг. Дараагийн асуулт 10 түм гэж хэдтэй тэнцвэ? Сайн явсан. 10 түм 100 мянгатай тэнцвэ. 100 мянгатай тэнцвэ. Баяр хүргэе, баяр хүргэе. Ялалтын асуулт. Монголын нууц төвчөнд бүртээ хатныг ямар аймгийнхан булаадаг вэ? Сайн явсан. Хатник аа нөө мэрэгдүүд баяр хүргэе баяр хүргэе. За энэ тоо торох зүйлгээ даваад гараад ирлээ. Ялагч хин бэлээ? Баяна. Баяна. За мандаг байна. Баяр хүргэе баяр хүргэе. За өдрийн сайхан өнгөрүүлээрэ. Өдрийн сайхан өнгөрүүлээрэ. За. Дараагийн сонсогч 88.11 өглөөний мэнд. Баяна уу? Баяна. За өглөөний мэнд. За радио гонтраа яа. Өглөөний мэнд ээ. За очроо ийм асуулт байна. Украин Орсын хүрэн манжингийн шүлийг юу гэдэг вэ гэсэн. Украин Орс гэдэг хүрэн манжингийн шүү. Бош. Баяр. Ийм асуулт жоохон бош нь жоохон дургуун мод гэдэг. Бош байгаад. Баяр. Бош. За дараагийн асуулт ямар хамтлагийн дуу вэ гэсэн байна. Хамтлагийн нэр нь хэлэх нь байна. Тийм байна тий. За эндээс тоглуулад хэдүүлээ жоохон чангалж хагаад сонсъё. Надад чиний бүх зүйл сайхан байна. За энд байна. Ямар хамтлаг вэ? За цаг явсан л энэ. Зие цаг явсан. Цаг явсан. Ороод ирэхгүй юу? Сайхан байна уу яны конгормен. Зие. Оо юу л. Цаг дууссан. 3 2 2 1 Монтер эдлэг. Э? Мутидэ тум монтер эдлэг. Айлхийн бүм бай. За шууд нэг нь хэлье. Оо аль нь бэ? Тэрээсээ суудаа. Шууд хэл хэл. 3 2 1 дууслаа шүү. За мухирэ. Мухирэ. Баяр хүргэе, баяр хүргэе. За өөрөө скул хийх юм бол мэдчихэгээ хаа. Яаж тэлсэлт? Христийн шашинтнууд 12 сарын 25-нд хиний төрс өдрийг тэмдэглэдэг вэ? Христийн төрс өдрийг. Христийн төрсөн өдрийг баяр хүргэе, баяр хүргэе. Сяч баяр хүргэе өдрийн сайхан өдрүүлээрэ. Хүрэлт тоогоо юм ба. Хариулчвал нас мэдэх гээд байна гээ. Эргүү сая бүр ингэж дагаж дуулаад исэн штт. Би хаягийн сонсноос цааш үг нь мэдэхгүй байгаа гэсэн яа. Зэрэг 63 өглөөний юм инд. Өглөөний юм төшөөд. Өглөөний юм. Сайхан амарсан уу? Сайхан амарсан уу? Сайхан амарсан. Сайхан амарсан. За ихний асуулт. Стивен Тейлор ямар хамтлагийн ахлагч дуучин бэ? Цаг ялсан. Хамтлагийн нэр хэлэх нь. Бусдаа амархан асуулт харчаад өөрт хэцүү асуулт хараад байгаа юм. Тэгээ. Энэ асуулт онцоод байгаа юм уу? За. Өтгөн хавлна. Холгосон баярлалаа өдрөө сайхан өнгөрүүлээрэ. Стивен Тайлер. Стивен Тайлер гэж за түүний охин нь бас их алдартай жүжигч байдаг те. 77 77 38 83 77 77 88 гэсэн утасны дугаар руу залгнаа. 88 77 өглөөний мэнд. Өглөөний мэнд нэргүй. Өглөөний мэнд ээ сайхан амарсан уу? За Стивен Тайлер гэж ямар хамтлагийн ахлагч вэ гэсэн байна. Бас дуучин юм байна. Хамтлагийн нэр хэлэн цаг явсан. Aerosmith. Баяр хүргэе, баяр хүргэе. Aerosmith хамтлагийн дуучин бол Стивен Тайлер. Дараагийн асуулт. Хамгийн анхны iPhone хэдэн онд гарч ирсэн бэ? За тийм ч хамгийн анхны он хэлэх нь нэ. Тийм бэ. За. Дөрөвс хэллээ. 24 уу?
2007 ха. 2007. Баярги. 2007 анхны iPhone гарч ижээ. За яалтай асуулт. Хүний биеэс ялгардаг инсулин, адреналин зэргийг ерөнхийд нь юу гэж нэрлэдэг вэ? Инсулин, адреналин. Бүрний дээд булчингаас ялгардаг кортизол гэх мэтчилэн тий. Аа. Инсулин, адреналин. Адреналин шилжэт. 3. 2. Гармон юм уу? Гармон. Асуусан баярлаа. Ялагч болсон байна. За баярлалаа. Би бас гайхаад юу хэлээгүй гармон. Тэгээ цан гандуулгаах ингээд давхар хариулаад байхгүй юу? Би тэгээ давхар хариулахгүй нь за алдчихлаа гэж бодогдээ гэж бодсон юм аа гэхгүй юу? За баярлалаа. Ялагч яа тодорч байна. За өдөр сайхан өрөөлөр ингээгөө. За гармон буюу даавар гэдэг тэ. За цаана хариулсан үнийг юу яах гээд цайшлах гээд 85.1 өглөөний минь. Өглөөний минь анаач юм байна. Өглөөний минь сайхан хамарсан уу? Сайхан. За дараагийн таны хувьд ихний асуулт юм байна. Эргэж буухад ээж сайхан, эргүүлж мөлчөхд юу сайхан бай? Цаг сайхан. Хүзүү сайхан. Хүзүү сайхан тэлгүй байх уу? Баяр хүргэе. За дараагийн асуулт. Зя. Би чамд хайртай кино төгсөх үед ямар баяр болж идэг вэ? Цагаас. Шинжил гэдэг аа. Баяр үргээ, баяр үргээ. Ялалтын асуулт юм асуулт байна. Доберман гэж нэг нохоо байт юм байна. Нохооны үлдэр. Энэ нохооны үлдэр ямар өнгөтэй вэ гэсэн байна. Цагаас. Ямар? Доберман ямар өнгөтэй? За, баг хамт олноороо яваа асуулч юу? Нэг өнгө хэлнэ. Ихэнх өнгийг асууж байгаа. За 3 2 1 хөлгөрөө цагаан өнгөтэй хаа. Цагаан биш ээ. За хаалсан байлаа. Өдөр сайхан өнгөрөөрэй. Дараагийн сонсогч 94.1 өглөөний мэнд. Аасамаа нөө өглөөний мэнд. Өглөөний мэнд ээ. За. Доберман нохон үлдөр ямар өнгөтэй юм бэ? Ихэнхтэй те. Хар өнгөтэй. Өнгөтэй ихэнхтэй. Баяр хүргэе, баяр хүргэе. За мэдээж хэрэг боровтор өнгөтэй үйлдвэрлэдэг. Дараагийн асуулт ийм асуулт байна. Фризон хамтлагийн дуулсан зүүдний тагны дууны их хөлбөр нь ямар хил дээр бүтээгдсэн бэ гэсэн байна. Цаг явсан. Япон. Япон. Баяр үргээ, баяр үргээ. За дуулж үзүүл нүү гэсэн байна. Дуулж үзүүл нүү. Аа. Аа шиг. За ялтын асуулт. Торнадо хар салхи хамгийн олон удаа өртөжсэн улс аль улс вэ? Цаг явсан. Торнадо за хамгийн сүүлийн юу явж байгаа чинь Америкт яваад байгаа тийм нээлттэй хар салхи. Өчигдрийг асууж байсан. Нээлт нь хар салхинд байна. За нээлттэй хар салхич нь Америкт яваад Торнадо чинь Японы болоод байгаа мó. За нэг улс хэлнэ. Хамгийн олон удаа өртөж байсан улс тий? 2. За Америк нэгц улс. Америк нэгц улс тэргүй яах вэ баяр. Яг бороод шахчих шив. За Америк нэгц улс. Гурван асуулт нь хариулцгаа. Тимур та баяр үргэлээ. Баяр үргэлээ. Өөрөөр хэлбэлээрээ. За зөв сонгоцгоо. Зие. Дараагийн сонсогч 94 тэгтэг. Өглөөний минь. Өглөөний минь өглөөний минь мөх болсон. За мөх. Өглөөний минь дээ. Эхний асуулт. Испани үндэстний том бүрх малгайг юу гэдэг вэ? Цаг явсан. За орч ирэхгүй байна, мэдэхгүй байна. За хөрөснө баярлалаа өдөр сайхан өнгөрүүлээрэй. Испани гэхээс илүү Мексик те. Мексик одоо ийм том бүрх малгайг юу гэдэг вэ гэсэн байна. За эфирийн утас 7777 3883 7777 88 хүч гэсэн усны дугаар дээр та бүхнийг хүлээж байна. 91.9 Сэмэнөө. Зя. Хэдэн холбогдсон байна ирээлээрээ? Бано. Баан дэлгэр байна. Зя өглөөний мэнд. Өглөөний мэнд. Аха, Испани, Мексик маягийн одоо ийм том бүрх малгайнууд өмсөд идэг штеп. Тэр малгайг юу гэх юм бэ? Цаг авсан. Зя. Юу гэх вэ? Зааш торч ирэх юм байна. Зааш торч ирэх юм байна. 80.1 өглөөний мэнд. Өглөөний мэнд цаг амсгаж татгаан. Өглөөний мэндээ татгаа. За, Мексик болон Испани үндэсний том бүрх малгайг юу гэдэг вэ гэдэг асуулт нар явж байна.
Sombrero. Sombrero. Баяр хүргэе. Баяр хүргэе. Sombrero малгай бол Мексик малгай яана. Дараагийн асуулт ийм асуулт байна. Lionel Messi одоо ямар баг тоглож байгаа вэ гэсэн байна. Цаг явсан. Багийн нэр хэлнэ. Мексик төлөө. Араб төлөө. Харнэ. Харнэ. Тасарцсан үгүй. Орч үзээ юм аа. За энэ манай сонсогч яваалсан асуулт байна. 3 2 1. За 3 2 1. Өдрийнхөө хөнгөрүүлээрээ. За эфирийн утас 77 77 38 83 77 77 88 гэсэн усны дугаар руу залгнаа. 9-15 өглөөний мэнд. Өглөөний мэнд шарваа байна. Өглөөний мэнд шарваа сайхан амарсан уу? Lionel Messi одоо ямар баг тоглож байгаа вэ? Багийн нэр хэлнэ. Цаг явсан. Америкийн Inter Miami. Inter Miami. Баяр хүргэе, баяр хүргэе. Inter Miami. David Beckham-ийн клубтэй байгуулсан. Баяр хүргэе. Дараагийн асуулт. За, дараагийн асуулт single ахын хойшийн асуулт байна. За. Америкийн нэгдсэн улсын тусгаар тогтнолын тунхаг бичигт хаана гарын үсэг зурж баталгаажуулсан бэ? Цаг явсан. Америкийн нэгдсэн улсын тусгаар тогтнолын бичигт хаана гарын үсэг зурж баталгаажуулсан бэ? Арай гэж холбогдохоор мэдгүй асуулт ирэх юм аа хоёроо гинэ. Тусгаар тогтнолын бичиг гэж байхгүй шүү. Аа, байхгүй байх юм байна. За, холбосно баярлалаа өдөр сайхан өнгөрүүлээрэ. За, баярлалаа. Наистик гороо өглөөний мэнд. Байна уу? Байна. Өглөөний мэнд. Оо, сайн байна. Сайн байна уу? Баттар. За, өглөөний мэнд. Америк нэгдсэн улсын тусгаар тогтнолын тунхаг бичигт хаана гарын үсэг зурж баталгаажуулсан бэ гэсэн мэнд. Цаг явсан. Яг талбарцсан. Хойшоо асуулт өө, хойшоо асуулт. Лог сэтгэлгээ. Аа. Харж байна тий. Гэрэн дээр. Гэрэн дээр. Ер нь бол төгөл ихтэй. Байшлын асуулт байна тий. Яг очих уу? Хаасан дээр. Тэгэлгүй яах вэ? За илүү хашмуулгыг бол цаасных нь доохон талд нь гарын үсэг зурсан гэж байгаа. Би итгэхгүй зургаар харсан нэрээ энд нэг хитэн хүний гарсан. Доох. Дараагийн. Бүгдээрээ хилэлцүүл буруугүй бүлээн усаар угаавал юу гүвэ? Хэрэггүй. Баяр үргэ, баяр үргэ. За. Яаж асуулт? Майкл Джексон 1964 онд ямар хамтлагт дуулдаг байсан бэ? Цаг ясан. 3 дахь асуулт л байж. Тийм. 1964 онд ямар хамтлагт дуулдаг байсан бэ? Тийм. За, ястай мэдэхгүй юм байна да. Тийм, тийм. Хөөх. Хэ? Хаан тутага олгодод. Аа. Ана 2 асуултанд ялцлаа ястай. Сайхан байна уу? За, өдрийг сайхан өнгөрөөлөө. За, өдрийг сайхан өнгөрөөлөө. За. За, хоёлаа. Хамтран ажиллагчаа танилцуулах уу? За, нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар хэрэглээ бүрт тохирсон зээлийг Payoneos гэсэн үрээтэйгээр Payone цахим зээлийн аппликейшн хамтран ажиллаж байна. За, 5 богд Finance банк бус санхүүгийн байгууллага нь Payone цахим зээлийн аппликейшнаар дамжуулан санхүүгийн олон үйлчилгээг санал болгодог. Тэгэхээр Payone аппликейшн нь ё одоо татаж аваарэ хамгийн гол нь яг одоо татаж авахд маш чухал маш сайн одоо ийм бүтээгдэхүүн шүү аппликейшн шүү тэ. За яагаад энэ бүтээгдэхүүнийг хэрэглэх ёстой юм бэ гэхээр та цалингийн бизнесийн за эсвэл бүр малынч орлоготой байх боломжтой. Тэгээ аппликейшнээ татаад гэрээ байгуулангуудаа 5 сая хүртэлх үнийн дүнтэй цахим зээлийг авч олно. 24 сарын хугацаатай урьдчилгаагүй лизингэд хамрагдаж болно. За эсвэл хүссэн бүхний 4-6 хүртэл ингэж урьдчилгаагүй хүүгүй хувааж төлөх үйлчилгээг авч болно. 300 сая хүртэлх үнийн дүнтэй автомашины зээлийг авч болно. 200 сая хүртэлх төргний барьцаат зээл гих мэдчлэн яг танд ямар зээл хэрэгтэй байна? Өөртөө тохирсон тэр зээлийг авах боломжтой гэсэн үг. Бидний санхүүгийн хэрэгцээ янз янз байдаг шүү дээ. Бага өнөөдөр өдөр тутмын жижиг зээлүүд байна. За мөн өндөр автомашины зээл барьцаатай зээлгээд бизнестэй холбоотой зээлүүд бүх төрлийн үйлчилгээг Payone цахим зээлийн аппликейшнээр авах боломжтой байна.
Хамгийн гол нь одоо жишээлбэл би ингээл нэг телевиз ч юм уу авахгүйсэн чинь шууд ингээд бэлэн мөнгө гаргаад өвшүүлээд авах боломжгүй байх юм бол 4-6 хуваага төлж болж байгаа байхгүй. Хамгийн гол нь тэр нь авж байгаа бүтээгдэхүүн ямар ч хүү байхгүй тий бас уурчлага төлөхгүйгээр би шууд телевиз авчиж гэсэн үг шүү дээ. Дараа нь мөнгөийг нь ингээд хувааж төлөх нөхцөлтэй гих мэдчилэн тийм ээ. Хэрэглээний лизингийн авто машины барьцаад гэдэг ингээд төрөл бүрийн зээлүүд байгаа. За илүү дэлгэрэнгүй мэдээллийг бид нэр 7533111 гэдэг дугаараас авна. 7533111. За хамгийн гол нь аппликейшнээ татаад аваарай. Payone гэдэг Google Play Store-оос, iPhone-то бол App Store-оос Payone гэдэг хайгаад татаад аваарай. 23-аас дээш насны бүх хүмүүс хэрэглэж болно Payone гэдэг энэ аппликейшнийг. За тэгээд 5 богд Finance банк бус санхүүгийн байгууллага Улаанбаатар хотод маш олон салбартай. Энээс гадна 15 аймагт бас салбартай юм билээ. За баярлалаа. Манай нэвтрүүлэг хэрэглээ бүрт тохирсон зээлийг Payone-оос баярлалаа. Дараагийн сонсогч 8828 өглөөний мэнд. Оо өглөөний мэнд мөнх төрөлөө. Өглөөний мэнд мөнх төрөлөө. Майкл Джексон 1964 онд ямар амтлаг байсан болоо? Цаг явсан. Джексон 5. Джексон 5. Баяр үргээ, баяр үргээ. Джексон 5. Хэлв байх уу? Жохоо мэсэд харааштай. Дараагийн асуулт. За хэдүүлээ нэг кино таваад үзье. Мөнх жаргал ах өнөөдөр хаана байгаа гэхгүй юу? Цаана бүр амар шүгэр дээ. Энэ одоо хурал муурал газар байна. Үгүй харин ажил дээр хурал цуунгаа сүмэрх ингээ. Яна яна яна. За санси. Чич төмөн тэрэгтэй хүү юм аа. Цаа урчин чамаа гэрээ зүйд мэ. Явч тэр мотор асаах юм шүү. Аа наач нөгөө юу шүү. Говийн зэрэглээ. Говийн зэрэглээ. Баяр үргээ, баяр үргээ. Хайхан телевизор үзсэн шүү. Яг тийч тарлаа. Дараагийн асуулт бол Америк нэгдсэн улсын Рашмор ууланд хідэн ерөнхийлөгчийн толгойн силбер байдаг бай гэсэн байна. Тоо хэлнэ. 4. Баяр үргээ, баяр үргээ. Яг ч тодорч байна. Манай дараахан авраг мөч жаргалах баяр үргээ. Өдрийн сайхан өдөр. Өдөр ялсангүй шүү. За. Зэ баяр үргээ, баяр үргээ. Ээлжид ялтаа авч байна. Дараагийн сэдвч 8861. Өглөөний мэнд хаа? Өглөөний мэнд үргээ. За өглөөний мэнд ээ. Бүх бодох нь байна. Өглөөний мэнд бүх бодох. Монголын олон улсын цагаан таягтны өдөр болж байгаа өнөөдөр. Цагаан? Цагаан таягтны өдөр. Тийм үү? Тийм үү? Тий, олон улсын тэмдэглэлээ. Оо, за за за. Энэ өдөр үү, тий? Тий. Юугаар болохоос чинь өглөө нэг дэлхийд энэ өдрөөр оюутны өдөр гэдэг юм жишээ. Тий, тий. Тэр үүтэй чинь давхцаа юм шиг байна бас. Тий. Аа, за, мэдэж авлаа. Баярлалаа. Аа. За, мөнх ах бах батагт анхны асуулт ийм асуулт байна. Монголын одон орон судлах оргил ямар аманд байдаг вэ гэсэн байна. Цаг явсан. Төр хурхийн аманд. Түр хурхын ам. Түр хурхын ам гэдэг. Түр хурхын ам гэдэг. Ам гэдэг хүрэл тоогоо гэдэг тийм. Хүрэл тоогоо гэдэг тийм. За баяр үргээ. За дараагийн асуулт. Poker face дууг хин дуулдаг вэ? Цаг ясан. Ямар дуу вэ? Poker face. Монголд ямар дуу гадаад дуу юм бэ? Гадаад дуу. За дуучин байж байгаа сүулдэ жүжигчин болж байгаа Бридли Купертэй нэг кино тоглосон сүулд одоо кино театр гараад байгаа кинонуудад бас тоглосон. Имэгтэй дуучин. Дуучингийн нэр нь хэлэх юм уу? Тийм тийм. Яг нэ. Сэ я юм биш та мэдэхгүй мэн. Гэтэ байж ивэл. За. За бас баярлалаа хадруу сайхан өрөөлөрэ. За, ирээс тэгтэй өглөөний мэнд. Өглөөний мэнд үргээ сайхан амтсан уу? Өглөөний мэнд ээ сайхан амтсан уу? Poker face дуу хэнд болдог вэ? Аа юу, Lady Gaga. Lady Gaga. Баяр үргээ, баяр үргээ. Lady Gaga. За дараагийн асуулт хүн болгон адилгүй хүлэг болгон юугүй гэдэг вэ? Цаг явсан. Хүлэг болгон жороогүй. Жороогүй. Баяр үргээ, баяр үргээ. Дараагийн асуулт. Тооны дэвтрийн нэг шоны нийт тал нь хэдэн миллиметр байдаг вэ гэсэн мэнь? Тоо хэлнэ. Цаг явсан. Би надад чи хариулах юм яах вэ? Юу гэсэн юм бэ? Хариулахгүй гарч болно шүү дээ. Юу ах вэ? 5 мм. Тэгээд 5 мм тэгээд. Тэгээд яасан гинэ? Яасан гинэ? 5 гэчээ дараас нь юу гэсэн бэ? Гэхдээ яг хоёр нүд нийлэхээр 1 см байна. Аа, баяр үргээ, баяр үргээ. 5 мм байдаг юм байна. За баяр та ойл сая. Мөчи ойл ятаг үзсэн. Гэтэ үн гэлж л байлаа. За, өдрөө сайхан өнгөрүүлээрэ. За. За.
Би нэг бүр мөөжийн энэ гэж дууддаг болсон байж тээ манай. Арай л арай дундуур байна. Хоорондоо нэлээд танилуд болж энэ. Ирээс ирээс өглөөний минь. Өглөөний минь ойн батар. Ямар ч зүйл холбогдлоо шүү дээ. Тэр оныхоо сурталчаа ямар удаан уншдаг юм бэ? Тэр нь ч холбогдчихад бүр унтарчлаа шүү дээ. Хатрын шиг сэнсэж жахт хүн авдггүй шүү. За. Эхнээс бол цагаан шүн дуу гэхинд болдог вэ? Цагаан шүн чинь сарантуя. Сарантуя. За дуулж үзүүл нэ гэсэн байна. Зэ. Дуулж үзүүл. Зэ. Цагаан шүн юм. Яадаг нэ? Клипэн дээр нэг суудлагаар хэлсэн. За аргагүй сайн мэдэж байна. Зэ баяр үргэ баяр үргэ. Дараагийн асуулт ийм асуулт байна. Ямар нэртэй дуу вэ гэсэн байна? Дооны нэрийг нь таана гэсэн үг тий? Чимээ болсон хариухан цэцээ. Сая. Дууг нь мэдээд идэг, нэрийг нь мэдээд. Эсвэл дуулж үзүүлж бол нэг бадаг дуул бол одоо авъя. Чамангаан гомонго солонгороо. Чах дэргэд цэцээг уурагна. Чибит хоёрын зуулыг асаасан. Чимээ болсон хариухан цэцээ. За яг цэцэг болдог дуу юм байна. Манай цэцэг бас дуулж үзүүлсэн. За яг дууны нэр бол сарна цэцэг юм байна. Аа тийм үү. Сарна цэцэг. Дээр нэг үгтэй. Чамин ганга мөнгө гэсэн. Зүгээр хайхаараа чамин гамиг хайхаар л гараад ирдэ шүү дээ. За дараагийн асуулт тийм асуулт. Одоо чи яалтай асуулт. Болцсон юу? За баяр үргэлж. Болоогүй дахиад. Нэг асуулт байна. За тэгвэл ийм асуулт байна. 108 гээд хүзрийн тоглоом байдаг юм байна. 108 гээд хүзрийн тоглоом дээр ямар хүзэр тааруул таны 3 ухуулах вэ гэсэн байна. За явсан. 3 ухуулдаг нь уу? Тэгээ. За чи юу лээ? 7 үлүү ахсан билүү? За мэдгүй. 7. Баа баяр үргээ баяр үргээ. Чинд хасах хүч эсвэл нэмэх хүч шүү дээ. Тийм. Хатан өнгө солидаг салж яг тоглоом дотор бол тоо дооцоход бол 7 бол 3 ухулдаг аа. Баяр үргээ. Аян батар. За баярлалаа. Тэгээд мэдээгээр аригунда эргэж эфирттэй ирсэн одоо баярлаа. Баярлалаа. Зөө баярлалаа. Маш гоё гоё асуултууд хүний мэддэг одоо энэ нэмэхээр хоёр гой асуулт зохиод шүү. Харигуна. Баярлалаа. Ирсэнд нь бичсэн баяртайгаа. За баярлалаа, баярлалаа. За ингээд өнөөдрийн эфир дуусч байна тийм. Өвш та нөхөн маань өндөрлөх төгсөн байна. За тэгээ тэгээ. Өнөөдөр 9 ялагчтай болжээ. Манай нэвтрүүлэг Инхолд, Далис, Байна, Очроо, Нэргүү, Тимур, Мөөх Жаргал, Ирхмээ, Оюун Бат гэсэн 9 хүн ялагч болсон байна. Та ёстой баяр үргээ. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Novonext Consult компани оруулж ирж байгаа шүршдэг дулгаалгын хөөс хамтарч ажилласан. За мөн хэрэглээ бүр тохирсон зэлийг Payoneс гэсэн үрээтэйгээр Payone цахим зэлийн аппликейшн мөн хамтран ажилласан. Үргэлжлүүлээд хэдүүлээ 9 цагаас радио медиагийн хүлэн аван сонсоод 9 цаг 10 минутаас нөгөө тал нэвтрүүлгээрээ эргээд уулзъя. Нөгөө тал нэвтрүүлгээрээ Жана Дарк. Жана Даркийн үргэлжлэлийг бүгдээрээ хүлэн аван сонсноо. За баярлалаа гүн. Баярлалаа зэрэг.